хөтөлбөрийг сонгох үзэж чадах баярлаа. Иргэний тэтгэвэр барьцаалсан зээлийн төлбөрийг төрөөс нэг удаа төлөх тухай хууль 2020 онд батлагдсан тоо бүдүүлээд салхитын мөнгө алтны ордыг эдийн засгийн хэрэгтэд оруулах ажлыг засгийн газар хэрэгжүүлж байна. Хятадын компани хууль бусаар эзэмшиж байсан салхитын мөнгө алтны ордын үйл ажиллагаа өдрөөс өдрөд идэвхжиж байна. Салхитын ордыг эзэмшигч Эрдэнэс Сийлүүр Resource компани баяжуулах үйлдвэрлэлээ эрчимжүүлж нөөцөө нэмэгдүүлсэн тухай таатай мэдээлэл байна. За Монголын мэдээ Дундгов аймаг Горон Сайхан сум салхитын мөнгө алтны уурхайн карьерас тавханд мэдээлэл хүргэж байна. За одоо ингээд уурхайн карьер харагдж байна. Тэр цаана нь бол салхитын мөнгө алтны ордны баяжуулах үйлдвэр бас харагдж байгаа. Үзэгч тавхан санаж байгаа 2018 онд 2 жилийн өмнө тухайн үеийн засгийн газрын хэрэглэх газрын дараа санцчдэр болон тагнуулын байгууллага салхитын мөнгөний ордод ажиллаж за энэ ордыг төрийн хэмжээнд давхар болсныг бол мэдгдсэн. За үүнээс хойш бол үйл ажиллагаа өдөртөө өрнөж за 2020 оны 5 сараас эхлээд баяжуулах үйлдвэрээс бол баяжмал гараад эхэлсэн байна. За өнөөдөр уул уурхайн сайд за Эрдэнэс Монгол компани төлөөлөл болон бусад албаныхан салхитын мөнгөний мөнгө алтны ордтой танилцж цаашдын төлгөөг нь бас сонсч байна. Салхитын ордоос 110 мянган тонн мөнгөний хөдөр экспортлож 30 гаруй тэрбум төгрөгийн борлуулалт хийсэн байна. Ингэснээр толгой компани болох Эрдэнэс Монголоос авсан зээлийн төлбөрийг багдуулан ордыг эзэмшигч Эрдэнэс Сийлүүр Resource компани өөрийгөө санхүүжүүлэх хэмжээнд хүрчээ. Хэдхэн сарын өмнө балгал шахуу байсан баяжуулах үйлдвэрэхэд 32 мянган тонн хөдөр олсруулаад байна. Баяжуулах фабрикууд нэлээд удаан хугацаанд бол ажиллаагүй байсан. За хамгийн сүүлд болохоо танилцчихсан. Дээрээс нь одоо сая бол манайх нэг ирээд одоо ажиллаж эхлэхэд бол энэ бол хамгийн юм нь хөлдсөн одоо гаццсан эвдэрчсэн зарим юмээ суглаад аваа явчихсан. За мөн одоо тоног төхөөрөмжийн хаяг адрас адресууд нь байхгүй ямар хүчин чадалтай ямар тоног төхөөрөмж нь мэдэгдэхгүй зэрэг эмхтэй бэрхшээлүүд байсан. Тэгээ залуучууд маань бол нэлээд шургуу ажиллаж одоо ямар ч хэвшин үйл ажиллагаанд оруулаа. За одоогийн байдлаар бол уулхаа дээр албалтын ажил хэвээ явагдаж байна. За мөн баяжуулах үйлдвэрийн үйл ажиллагаа болохоор сая бол одоо 5 сараас эхлээд өнөөдөр байтал хэвээ явагдаж байгаа юм байна. Манай залуучууд явуурчсан хийж байгаа байдлаар бол нөөц маань өсөх гэдэг бол тодорхой болсон байна. Айгуудын ажлын үр дүнгээр нөөц бол тодорхой хэмжээнд өсөх нь гэсэн ийм хүлээлт байгаа. Таатай мэдээ энэ бол маш чухал юм аа. Ягаад гэвэл тэтгэврийн дэглэхтэй холбоотой одоо заавал одоо нөөцөө нэмэгдүүлж энэ нөхцөлийг хангахаар ийм бас нөхцөл байж байгаа. Ордыг төрийн мэдээлэл авснаас хойш салбартаа жишиг болох үйл олон бүтээн байгуулалтыг богино хугацаанд хийж байгаа. Хамгийн чухал нь одоо байгаа 2.9 сая тонны нөөц хоёр дахин нэмэгдэх урьдчилсан нөхцөл үүдэл байна. Одоо засгийн газраас гаргахаар төлөвлөж байгаа бодлогын томоохон шийдвэр байгаа юу? Засгийн газар бол шаардлагатай бодлого гаргасан. Тэгэхээр төрөөс бол хууль орчин гэрцэн орчин гэж баталгаажуулж өгсөн. Одоо энэ хуулийн хүрээнд энэ хамт олон бол тэтгэврийн зээлийг бол одоо төлд буцааж төлөх юм үүрэгтэй. Тэгэхээр бол одоо зөвхөн ажиллах үлдсэн. Энэ ондоо багтаж баяжуулах үйлдвэрийн хүчин чадал хоёр дахин нэмэгдэх, олон улсын жишг бүхий ажилчдын кемп нэг экспортын зарим цаад бэрхшээлийг арилгахаар ажиллаж байгаа. За энэ хүү салхи